Монгол улсын хэмжээнд сар бүр 1.2 сая хүүхэд хүүхдийн мөнгөнд тэтгэмжлох 100 мянган төгрөгийг авдаг гэх судалгаа бий. Тэгвэл хүүхдийн мөнгийг бид 2007 оноос эхэлж олгож эхэлсэн бөгөөд энэ нь 2019 оноос хүүхдийн 100 мянган төгрөг болгож нэмэгдсэн байгаа. Тэгвэл үүнтэй холбоотойгоор уг мөнгөнд тэтгэмжийг хасах саналтай байгааг улсын их хурлын зарим гишүүд бас өөрийн байр суурийг илэрхийлсэн. Тэгвэл хүүхдийн мөнгөнд тэтгэмж хүрэх ёстой хүндээ хүрч чадж байгаа эсэх талаар бид эцэг эхийн байр суурийг хүргэж байна. Амжиргаандаа хэрэгжилж байгаа шүү дээ. Юу тэр чинь хадгалж барих тийм үг үлддэггүй шүү дээ. Тэгэл хоёулаа ажил хийгээл байгаа мөртөө тэгэл болохгүй байгаа шүү дээ. Харин тэрний оронд харин тэр хэдэн гишүүдийнхаа тэр зардлыг танах хэрэгтэй шүү дээ. Тийм ээ. Тийм хүүхдийн мөнгө гэж ярьж байгаа тэднэрийнхаа тэр GP-ний улсаас ээж байгаа бензин тосны мөнгө төгрөг тэдний танах хэрэгтэй шүү дээ. Тэгээд ер нь бол би бол хүүхдийн мөнгө авдаг хэрэгтэй гэдэг байхгүй. Тэр чинь сар болгон авдаг. Яагаад тухайн хүүхдийн тухайлбал сургуулиас юм ихсэн үед ч юм уу сар болгоны хэрэгцээтэй юмд нь бол өгчдгийг. Тэгэхээр хүүхдийн 100 мянга бол хүн болгоно л хүртээлтэй хэрэгтэй л гэж бодож байна шүү дээ. Тэгээ энэтэй яагаад хүүхдийн нэг хэдхэн төгрөгтөө дандаа тэрсэлдэж жилийн жил тийм байдаг юм бэ? Тийм биз дээ. Бид нар ирээдүй болох, Монголын ирээдүй болох өөр удам өөр хүүхдүүдийг сайн яваасаа сайхан яваасаа гэж байтлаа эднэртэй барьцалтаа тэрсэлдээд нэг хэдэн цөөхөн төгрөгөөр нь барьцаад одоо ээж аав нарынханд ээж эхийн мөнгө гээд нэг 50 мянган төгрөг ганц уут памперс авч хөрөхгүй. Тэрний бас нэмэхээр байгаа байхгүй. Тэрнээс болоод хөрг амьтад хүүхдүүдээ ээж эмээ өвөдөө хаяалд ажилдаа орж ин манай охин бэр охин одоо ой хурж байгаа хүүхд надад орхиол ажилдаа орж яахан 50 мянган төгрөгөөр яаж зарай алдгаа. Яаж тэр ганц хүүхдийн 100 мянган төгрөгөөр амьд зоохон тийм эцтэй. Тэгэл орж ин. Тэгэхээр нэммээр байна. Асуух биш нэммээр байна гэдгийг давтан хэлээ. Ийм л бодолтой байна. Хүүхдтэй хүмүүст бол маш хэрэгтэй байгаа шүү дээ. Одоо 20 мянган 100 мянган ялгаач нь бас за нэг памперс сүүгийг авч хүрдгүү мэгт ядаж памперс авчна. Тэгээд одоо юу хүүхдийн мөнгө оролдож байгаа юм тэр том дарга нараа идэж угаад байгаа тэр мэрийгэл зохицуулах хэрэгтэй. Цалинтай ээжийнхаа мөнгийг нэмээд өгч чадахгүй ч тэгээд одоо нөгөө өгж байгаа сарын 100 мянган төгрөгийг оролдоод явах тий. Одоо тэгэл 100 мянган төгрөгийг памперс аван тэгэл ойр зүрийн салфетик аваад тэгэл дуусна шүү дээ ер нь бол. Тий. Энийг бол одоо тэгэл өдөр юмны үн нэмэгдэж байна тий. Тэгэл тэгэж одоо 100 мянган төгрөг чинь бүр өдөр болгон сар болгонгууд л хүрхэн байна уу гэхээс биш ихсээд байгаа юм ерөөсөй байхгүй. Хичээл одоо би зөвхөн охин хоёртой. Ядаа охин хичээл эмэгтэй хүүхдээс ахуулаа шампан өгсний бол бал үзэг тэр чинь эмэгтэй хүүхдийг айхтар хэрэглээд. Эрэгтэй хүүхдэн ч хэрэгтэй байгаа байхгүй. Одоо сургалтандаа явхад өдөр нь ядаж нэг бэршгээ ч юм араам гавд идэж байна. Тэр ууж идэж байгаа хүмүүс тухайн хүний ухамсарл юм болов гэж бодож байна л да. Тухайн тийм. Тэрнээс сар болгон хүүхдийн мөнгө бол хүний амьд маш хэрэгтэй. Ерөнхийдөө бол хүүхдийн хадгаламжинд хийх арай илүү яг үзэж байгаа. Гэхдээ зарим үед яг нөгөө яалчгүй нэг шийдвэрүүд нэг мөнгөний жоохон тийм үед нэг бол тиймэрхүү нэг хэрэгэлсэн үе бол байгаа. Хүүхдийн мөнгийг болио гэд хэлчих зоригтой хүн байдгүй. Хүүхдийн мөнгө нэг их 80 төгрөг зүгээр л хэрэглээний зардал болоод гарч байгаа. Гэт энэ маань бол өөрөө иргэдэд сайхан харагдаж байгаа ч гэсэн бодит байдал дээр яадгүй гэхээр 100 мянган төгрөгийг бид нар өгч байгаа ч гэсэн дараа жил тэр 100 мянган төгрөгөөр юм авах гээд ороход дэлгүүрийн тэр нэг торооч дүүргэж чадахгүй л хиймэл мөнгө болгож бид нар тарааж байгаа шүү дээ. Хаслаа гэдэг одоо тэгээд яаж нэг цэцэрлэг тиймэрхүү юм барьчих юм бол одоо энэ цэцэрлэгийг ингээл том болгоод яаж барьчих юм бол дэмжиж одоо зөндөө хөхөд явчих ш тийм үстэй. Тэгээд нэг хоёрын орд тэгээд нэг энэ ч одоо нэг манай хүүхдийн 37 хүүхэд идэх чинь тэгээ би хүүхдээ тэгээ хууч яг нэг настай байхад нэг хувийн цэцэрлэгт өгдөг байхад 500 мянган хувийн цэцэрлэгт өгдөг байхад 15% идэх хүүхдтэй тэгээд тэр чинь амар халамжилж байгаа байхгүй. Цэцэрлэгийн ядаж ингээд томсгочих юм бол яаж өөр эргэлдээ. Тэгээд хүүхдтэй тэгээд яаж хүүхдүүдийнхээ ингээд хоол моол идүүс чанар идүүс анхаарчих юм бол өөр. Тэгээд би бол нэг ганцхан хүүхдтэй болохоор надад тийм хүүхдийн эмзэглээд их юм алга. Зүүнд түчээлэх 100 мэдээ сонь. Цаасан болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөөч өвчин. Үндэсний өдөр тутмын сонин 100 мэдээ.